Зохиолч Жогногийн Бямба сайхан 15 насны минь хайр. Орос цэргүүд аль наяа дунд барьсан орон сууцны 9 давхар барилгын дээвэр дээр гараад хашлаг налан суулаа. Энд жил бүр би 15 жилийн тэртех сэтгэлд хоцорсон шарах уйгунган санагалцахаар ирдэг юм. Хавар сэтгэл өмрөөлж зүрх хосорсон зэгэл өдрүүд. Хөл дор шалбааг шал хийж уйлгэнсэн гудмаар торгон алчуураар нүрийн халхалсан бөсгүйчүүд холхиж үе болсон салхинаар шороо аманд шажигнах элдв үнэр танарт хамар мөрчилсэн Улаанбаатарын уйтай өдрүүд. Энэ өдөр би мартах хэрэггүй дурдгалыг минь хадгалах нандин газар болох 9 давхар байрны дээвэр дээр гарч тэнгэрт бөхсөн бяцхан одыг шимширэн дурсдаг билээ. 15 жилийн тэртээ би бодох санах юмгүй дарвиж дэрвсэн мөнчиг гинэн ёстойлныг хүүхдэр юм байж тээ. Цүнхэндэн хэдэн дэвтэр 2-3 ном хийчихэд сургууль руугаа харайлгана. 8 дугаар анги болоод ч тэрв цээжинд орчлон тэр чигээрийн багтаж их л том болчихсон юм шиг маадгар алхдаг байлаа. Үнэн дээр хичээл нэг их биш. Угаасан ойлгохоос нэгэн төнгөрсөн болохоор мэрийгээд ч нэмэргүй. Багш нар ч энэ нэг юмд хэлээд ч ойлгохгүй гэж үл тоож ангийн хэдэн онд сурлагтнуудтай хэлхэлдэн хаяа нэг над руу хорж толгой сэгсэрнэ. Тэгэхэд нь би юу ч мэдэхгүйдэн гэмшиж шилэн хүзүүгөө мааждаг байлаа. Онд сурлагтнууд хаашааш манимэтэс харах царайны лондон үсэн мөлчийтэл самнаж гонжом нь гар хэсгчхэм нарын эндүүдлэгтэй гутал нь тоос халтирмар гялцал. Ирээдүйн тодорхой гэгдэх дундаас доош сурлагтнууд арын партанд сууж өөрсдийнхөө зохиосон шин үсгээр захаа бичин шидэлцэж ховж базна. Шерлок Холмсын тухай номноос санаа авч үсэг зохиосон хэрэгэлдэ. Огтуд замаас нь захааг олзолж яваад чухалчлан унших гэвч нуус үсгийг мэдэхгүй учраас хэд эргүүлж тариулсан нь уурлаад чулуудчихна. Тэгэхэд нь бэд хөөрч өөрсдөрөө өнгөрдөг байлаа. 10 жил байхтан болохгүй бүтэхгүй юм ихч хийж нүглийг тоосох шихэл хурааж байлаа. Чулуугаар эсрэг байрныхантай байлдаж нэгнийхэн тархийг хага зохино. Арай том болоод дошин дээрэн барай дээрэмхэн. Бас өөр барьны атмаануудад бариулж хувцнаасаа сална. Зодон зохион элдв бүлэглэл кино шигээд л явж өгнө. Эгээл буруу тишин халтардгийн даваан дээр тэр бяцхан гар намайг татж авч билээ. Савх шиг нарийнхан хуруутай жижигхэн тэр гарнаас атгаад яг энэ газар дээвэр дээр нар жаргатал суудагсан. Би яриад л байна. Тэр дугаал сонсоод өвдгөн тэрэн инээмсэглэн суун. Би ч яг санаанд орсноо хаа нэгтэйгээ сонсож дууснаа бурж гарна да. Яагаад чим хавар гадаа зэвэргэн байхад дээвэр дээр дулаахан байдаг юм. Салхин мөрлөх агааржуулагч яндангийн хананд чигдээд тэнгэрт хөвөх үйлс цагаан зураас татуулан нисэх дуунаас хурдан онгоцыг харж сэтгэлдийн ирээдүгэн урлаж элдвийг мөрөөднө. Тэр охин балетчин болно хэмэдэг гисэн. Оросд амралтаараа явж байхдаа Хунт нуур гэдэг балет үзээд цасан цагаан хун шувууд зүрх сэтгэлд нь хоногссон юм билээ. Хожим би Хунт нуурыг үзээд тэрнийг өрөвдөж хар аяндаа л нулимсмын урсаж билээ. Эргэлдэн дүүлэн нисэх тэрэл цагаан хун 15 настай бяцхан охины биелээгүй мөрөөдөл турхан биендээ үүрсэн ахадсан их шаналл тэсхийн аргагүй зовир зүрхий минь орж бодох бүрид сэтгэл хөндөөрлөдөг юм. Эр хүний сэтгэлийн гүндэх чавхтас нэг хөндөгдвөл их л уйхан болчихдог ажээ. Нэг удаа бид хоёр хичээлийн тастаад нар жаргатал дээвэр дээр суулаа. Тэр маргааш Орос явна. Аав нь тэнд ажиллах томилт авсан учраас гэр бүлэрээ явж байгаа гинэ. Түүнийг явна гэхээр сэтгэл гунигаар дөөрж нар жаргалгүй тэнгэрт гацаж маргааш боллгүй өнөөдрөөрөө л байгаад байх юмсан гэж хичнээн хүсвч дэлхий эргдгэрийн эргсээр цагмж урсдгаран урссаар. Тэр өдрийн жаргах нар нь томоос том
улаанаас улаан байлаа. Алтан цацраг нь тэнгэрээр зулж, уулсын өрөө улааран гэрэлдэж, тэнгэрийн хаяа тэр чигтэн цусан өнгөөр туяарч, тэрл тэнгэрийн өмнөр хаврын шууд зэллэн нисхийг харж билээ. Тэр энэ шууд хаашаа нисэж байгаа бол гэж хэлээд уртаар санаалдав. Би аманда мэдгүй их л хол явах бах та гэж бовтнов. Тэр хэсэг чимээгүй сууснан гинтхэн ам нээж хүн дахиад төрдөг болов гэж асуулаа. Үнэн дэм би тэр үед энэ тухай бодож үзээгүй. Үнэн төрхийн талаар югаан ч мэдэхгүй. Амьдралд сагсан нэг муу сөсгөр банд байсан юм. Би мөрөө хавчив. Харин тэр энэ тухай бяцхан уяндаа байнга боддог байж л дээ. Би удахгүй ирнэ. Чамд гой бэлэг авчирна. Чи юунд дуртай вэ? Юу ч яах вэ? Гэхдээ яасан бэ? Тэгвэл би өөрөө мэдээд аваад ирэх юм уу? Оросууд зөндөө олон нохоо байдаг байх та. Чи нохоо тийчмээр байгаа мó? Тэгэд ямар нохоо авчрах юм? Монголд байхгүй л нохоо. За. Би заавал авчирнаа. Гэрийнхэн үүдэнд ярьсан бид хоёрын сүүлчийн яриа энэ байлаа. Тэр Орос руу явснаас хойш сар өнгөрлөө. Үндэнч би тэрнийг удахгүй мартчих байхаа гэж бодсон ч өдөр хоног өнгөрөх тусам санаж гансрах нь улам хэцүү болоод байлаа. Би гэдэг амтан хичээл орсон болчихоод бусад үед гэрээс гарахаан ч байж гансарч зургийн цомогт байх түүний Орос явхаас өмнө бэлгэлсэн зургийг ширтэн хідэн цагаарч хамаагүй суудаг боллоо. Тэр яагаад миний сэтгэлийг ингэж ихээр шаналгаж түүнийг яагаад ингэтлэн өгүүлж зургийн ширтэн ганцаараа яриад байгаагийнхаа учрыг би ойлгохон байлаа. Сэтгэлдээ гагц түүнийг л хурдан ирээсэй гэж хүсэж байв. Нэг удаа би түүнийг зүүдэлж билээ. Зах хязгаар нь үл харагдах далайн хөвөнд хоёулаа суухажээ. Миний өвөр дээр цасан цагаан өнгөтэй бяцхан нохоо зүрмэглэн хэвтэнэ. Миний авчирсан бэлэг чамд таалагдж байна уу? Таалагдж байна. Үнэхээр хөөрхөн нохоо байна. Тийм бол намайг үнс. Гэхдээ энэ ч шүү. Гэд уруулынхаа хажууд хацрын хонхорхой дээр хуруугаараа заалаа. Би тэнд нь биш. Ягахан уруул дээр нь үнсчихлээ. Зүүднээс сэрээд иччиххэн шахсансан. Амттайхан энэ зүйдэн би бэтгэрсэн сэтгэлдээ хэдэн өдөр нууцхан тээж гиевэрч билээ. Тэр зүүдийг санагалзах бүрийд түүний инээмсэглэх төрх тодорч хажууд хэнч байхгүй хэрн нүүр маань улайж өөрөнд ч мэдлгүй ичин гэрч орхино. Амьдралдаа зүүдэлсэн хамгийн сайхан зүйд маань энэ байлаа. Тэгэхэд би тэр намайг дурсан сансан хэдэн мянган бэрэг гэтлэн зүүдэр маань дамжин ирсэн энэ байхаа гэж бодож билээ. Тэр нэг өдөр ангидан ороход манай ангийнхан намайг өрөвдсөн харцаар харахын мэдрэв. Түүнийг явснаас хойш би үндэн царай алдаж нурмайсан амтан болчиход байсан юм. Хинч харсан өрөвдөм тийм нэг доожоогүй банд болсон байлаа. Сүүлийн хонх дугарч хичээл тарахад би ангиас хамгийн түрүүнд гарахаар ухсхийлээ. Яг хаалганы дэргэд очтол багш. Үдээс хойш 15 цагт хөслөнгийн очно шүү. Аавч хоёр нь хэлвэсэн байна лээ. Хэмээн нэг л сони өнгөр хэлв. Хүслэн гэдэг нэрийг сонсоод миний сэтгэл цэлмэд явчихлаа. Сургуулийн англиор нэсхэмт дэгдсээр гудмаар салхи татуулан гүйсээр цаглагаан шат хүлээж төвчлгүй шатаар хараасаар гэртээ ирлээ. Хувцсны шүгэ онгоцсон гайгүй гисэн өмд цамцаан гаргаж өмслөө. Цаг харвал дөнгөж 13 цаг. Бүтэн 2 цаг дутуу байлаа. Яарсан сэтгэлд цаг явж өгөхгүй зогсчихсон юм шиг санагдана. Энэ дэлхийн хамгийн удаан хорм мөчөөд өнгөрсөөр цагийн зүү 14 цаг 50 минутыг заалаа. Хаалга саван гарч шатаар нисгшихэн муруудаад тэдний орц руу гүйлээ. Нэг мэдхнэн тэдний хаалган дээр ирчихэж. Хаалган завсартай дотор нь хүмүүс дөнгөнөлдөө ярих нь сонсогдов. Түлхтэл хүслэнгийн ээж зогсож байлаа. Нүд нь улайж бүлцсэн байв.
Намайг хараад уруул нь өлим идэг өмөлцөж аяархан гингэнлээ. Би бүр гайхширч хоцров. Сайн байна уу та? Гээд зөрөн томор өний хаалгаар шагайлаа. Өрөөний хоймор шүүгэн дээр миний зүүдэндээ үдсэн түүний инээмсэглэгт зургийн өмнө цөгцтэй цул бадамлан асаж байлаа. Нүд бүрэлзээд явчих. Нэг мэтгэд би хаалгаар өсрөн гарч шатаар доош уруудтал хүүхдүүдийн шуугилдах дуулдлаа. Ангийнхан маань эрж яваажээ. Би эргэж дээшээ өгсөн 9 давхарт гараад дээврийн хаалгыг мөрлөж онгойлгоод дээвэр дээр гарлаа. Нүднээс минь нулимс сод тавьж нааш цааш зогсолтгүй гүйв. Хэдэн ч цаг болсон юм. Нэг мэтгэд газар бахардан унсан байлаа. Тэр байхгүй. Тэр ирэхгүй. Энэ ертөнц хаашийн янзын харгас ертөнц вэ? Би тэр өдрөөс хойш сургуультай яваагүй. Алс баруун хязгаар Завхан аймгийн Баянтэс суманд байх авга ахынд очив юм. Сэтгэлээр унаж үг онголгүй сар болоход аав ээж хоёр маань надад санаа зовхтон тэр өхнийг сануулгахад дурсамж өхнөөс холдуулах гэж л хөдөө явуулсан юм. 5 жилийн дараа би Улаанбаатарт эргэж ирсэн. Аав ээж хоёр маань байран сольсон байлаа. Энэ байрны дээвэр дээр зөвхөн тэр бид хоёрын мэддэг нэгэн нууц байдаг юм. Барагтай хүн олж харахааргүй буланд бид хоёр өөрсдийнхөө нэрийг сийсэн билээ. Түүний энэ хорвоод амьдарч байсныг гэрж хайрлаж хайрлуулж явсны дурсамж болох хүслэн нэмхэн саруул тэнцүү хайр хэмээх 3 үг ханд бачээстэй байдаг юм. Энэ нэрийг 15 жил сэтгэлдээ нандинаж явна. Түүнийг цусны өвчтэй байсныг хожим нь би мэдсэн юм. Орос явсан ч худлаа байжээ. Эмнэлэгт хэвтсэн байна лээ. Тэрний өвчнөтэйгөө эцсийн мөч хүртлэн тэмцсэн аргагүй дийлдэж энэ хорвоогоос хальсан тэр мөчийг бодохоор зүрхэм нь шимширдэг юм. Тэр балетчин болж хунтнуур тоглохыг мөрөөддөг байсан. Даанч дэндүү жахандан тэнгэрт од болон харвсан байлээ. Хөдөөнөөс хотод ирэхэд манайд хөөрхөн нохой байж билээ. Хүслэнгийн ээж намайг хөдөө явсны дараа авчирч өгч тэр хэлсэндийн хүрчин надад нохой бэлгэлсэн юм. Цав цагаан боржгор өстэй эгдүүтэй жижигхэн нохой. Тэнгэрийн хаяа улааран нар жаргаж байлаа. Гэрт маань хүслэн гэдэг жаахан охин хүлээж байгаа. Чамтай адилхан гүнж хүлээж байгаа.